Өнгөрсөн 2018 онд нийслэлийн хэмжээнд шинээр 9 км автозам тавьж, 43 км автозамын шинчилэл өргөтгөлийн ажил хийгджээ. Харин 2019 оны хувьд 49 тэрбум төгрөгийн санхүүжил дээр он дамнан хийгдэх гүүр болон шинээр зам тавих ажлууд төлөвлөгдөд байна. Үүнээс онцлбол замын цагдаагийн гүүрэн гарц 2019 оны 11-р сарын ихээр ашиглалтанд орохоор төлөвлөгджээ. Нийслэлийн хэмжээнд 2018-аас 2019 он дамжин хийгдэж байгаа автозамын шинжилгээ өргөтгөлийн ажлуудыг танилцуулъя. Үүнд сонсголонгийн гүүрний ажлын явц 45% байгаа бол ярамгийн гүүрний ажил 95% байгаамаа. Одоогоор ярамгийн гүүрний нэг үе хүчилтийн ажил, гаднах тогтчилт, ногоон байгууламжийн ажил дутуу үлдээд байгаа гин. Харин замын цагдаагийн гүүрэн гарцны ажил 43% байгаа юм. Үүнд шаардлагатай 96 суурны өрөмдлөгийн ажил хийгдсэн бөгөөд энэ онд дан нуруу тавих, цутгалтын ажлууд хийгдэхэр төлөвлөгдөд байна. За, гадаадын зээл зөвлөмжийн хөрөнгө оруулалтаар бид 2663 урт метр гүүрийг шинээр болон шинжлэх зэрэг хүчин чадал бүхий ажлууд дээр бол анхаарч ажиллаж байна. За, эндээс бол сонсголонгийн гүүр 2018 онд бол нийтдээ 45% тавьж байгаа. За, ярамгийн гүүрийн хувьд бол ерөнхийдөө 95% та. Энэ жил бол бид нэг үе дахиад хүчилтийн ажлыг гаднах төгчлөлт ногоон байгууламжийн ажлыг бол хийж гүйцэтгэх ажил бол дутуу байгаа. Энэ жилд бол бид нэгжлүүлээд хийгээд явна. За, замын цагдаагийн гүүрэн гарцны ажлын хувьд бол нийтдээ 43%, нийт 96 тулгуур багнуудаа бид бүгдийн өрөмдөөд доош 30-аас 40 метр өрөмдөөд хийгээд дууссан. За, одоо бол энэ жил бид дам нуруу тавих цутгалтын ажлууд гэдэг ингээд 19 оны 11 сард бид хийж дуусгахаар ингээд төлөвлөсөн байж байна. 2019 онд автозамын шинжилгээ ажилд нийслэлийн төсөв автозамын хөрөнгийн сангаас 49 тэрбум 442 сая төгрөгийн төсөв батлагдсан. Үүнд он дамнын хэрэгжих төсөлд 8 тэрбум төгрөг, нийслэлийн замын хөрөнгөөр 37 тэрбум төгрөг, нийслэлийн төсвийн хөрөнгөөр 3 тэрбум төгрөг тус тус зарцуулагдахаар байна. 19 онд бид нар Малахийн замыг эхлүүлэх ажилтай холбоотой ерөнхий сайд засгийн газраас чиглэл өгсөний дагуу нэг жилийн хугацаанд бол зорч хөсгийн хийг бол одоо нээсэн нэх ёстой гэсэн үүрэг даалгавар өгсөн. За, энэ үүрэг даалгавар өгсөнтэй холбоотой бид нар зургийг одоо MCBC компани дээрээс хуучин хамгийн сүүлд батлагдсан экспертер орсон зураг дээр бол бид нар өөрчлөлт хийх шаардлагатай болсон. Эний шалтгаан нь юу гэхээр уулзвар болгон дээр 5 байршил дээр бид нар 2 түвшний байсан. Тэгээ энэ 2 түвшнийг үндсэн 20.9 км автозамтайгаа хийж гүйцэтгэхэд энэ нэг жилийн хугацаанд хийж дуусах боломжгүй учраас 4 игний автозам аюулгүй уулзуурудаа аюулгүй тойргоор шийдэхээр ингээд шинэ зургийн даалгавартаа орцсон явж байгаа. Одоогоор нийслэлийн эрдэм төлөгчдийн хурлаас баталснаар Сүхбаатар дүүргийн 16-18 дахь хороо Шинэц болон Тоосхны үйлдвэрийн 1.7 км автсан болон Налах дүүргийн 2 дахь хороо 63 дахь байрнаас Мянганын зам хүртэлх 1.7 км шинэ автозамын ажлууд хийгдэхээр төлөвлөгдөд байна. Бацуул Идэр олноор сурвалжлаа. Цагдаагийн ерөнхий газраас 2018 онд гарсан гемт хэрэг захиргааны зөрчлийн тоо мэдээллийг танилцууллаа. Өнгөрсөн онд нийтдээ 36,220 гемт хэрэг гарч, үүнд 16,389 иргэн холбогджээ. Энэ нь өмнөх онтой харьцуулахад 12% өссөн үзүүлэлт юм.